Байцгаана үзэгчдээ. Одоо та бүхэндээ юу үзүүлэх вэ гэхээр та бүхэн зургийг нараа мэдж байгаа бах. Энэ бол One Punch Man. 95 дугаар цогцолт аливаа явцгаая. Ийм л дагуул дулааны камерыг ашиглан би мангасуудын холбооны нувчийг шалгаж байна. 500 гаруй мангас илрүүлсэн. Тиймээс нэг баатар багадаа 60 мянга устгах ёстой. Ердийн хэдэн асуудал биш гэлээч мангасуудын удирдагч төвөгдөж магадгүй. Гэртээ гарч ирсэн аварга 60 үлдшиг байвал хэцүү. Тэр мангасуудын холбооныг тэр мангасуудын холбоотой хамтардаг нь тодорхой. Тиймээс аюулын түвшин чөтгөр луу эсвэл өндөр мангасууд байж магадж болзошгүй. Би төв байрыг хамгаалж байсан болохоор ганцхан шимэгчтэй тулалдсан. Та нарын тулалдсан нь ямар байсан бэ? Хүчтэй байсан уу? Янз бүрийн мангас байсны ихэнх нь шалахгүй амьтад байсан. Гэхдээ зарим нь болгоомжлмоор чанга байсан. Гэхдээ би үүдэлтийг төвчээ сурчсан болохоор зүгээр. Мангасуудыг мангасууд Равен Айтыг ялсан гэдэг нь үнэн үү? Мэдэхгүй ээ. Тэр Зэт хот дахь нуувчийг түрүүлж мэдээд ганцаараа судлахаар явсан. Гэвч түүнээс сураг тасарсан. Жинхэнэ царайг нь огт хараагүй. Гэтэл ингээд үгүй болчих гэж. Кибер үе чинь зүгээр гэмтчихсэн байж магадгүй. Хөдөлж холбогдож чадахгүй болчихоод аврал хүлээж байж болно. Тийм л байгаасай. Мангасууд эднийг бас дийлж болно. Тиймээс болгоомжтой өндөр байх хэрэгтэй. Намайг дийлнэ гэж бодохгүй л байна шүү. Мангасууд өршөөл эргэлзээгүйгээр дайрах болно. Харин хэлцээр хийх гэж оролдвол хэдүүлээ зөвшөөрч болохгүй. Тийм шүү өршөөвөл үхэн. Нэг зүйл асуучих уу? Мангасууд зарим хүнийг өрхтөж мангас болгосон байхаа. Би тэр хүмүүсийг авмаар байна. Шоронгийн хувцастай мангас дарвал минийх гэсэн үг шүү. Хуучин нөхдийн маань нэг нь мангас болсон болохоор би аргагүй эрхэн төнөөсөн. Мангас болсон хүнийг аврах арга байгаа гэж үү? Би Сэхүүсэн тэнгэрийн тээвэр сэрийг хүнсэлтээр гослуулан хэрэглэх санаатай байгаа. Уучлаарай хөргөжлүүлтээ. Мангасын хаан Орочи болон төлөвлөгч Гэрэгэр нар нь луугийн түвшний аюултай байхаас гарцаагүй тэд мангасуудын армийг нэгтгэн зангиддаг хүчтэй. Тиймээс би лав ганцаараа тулдахгүй. Яг зөв. Тиймээс би эцсийн боссыг зохицуулна. Харин та нар шалахгүй юмнуудыг замаас зайлуулаарай. Баярлалаа. Хөөе. Энийг чи ганцаараа дийлэхгүй. Шийдэхгүй. Өө тэгвэл чи босс танилцмаар байна уу? Би чамшиг сул доройчдын төлөө ингэж байна. Энэ нэгэн түүнийг дуугүй болох бол уулзалт утгаа алдлаа. Битгий муудалцаарай. Би С түвшний уулзалтыг удирдах ёстой дургүй. Бид энд хэнийг устгахыг ярих гайгүй. Энэ бол барьцааны үнийг аврангаа мангас устгах даалгавар. Энэ зорилгоо марталгүйгээр тохируулж дайраарай хүйсэлхээ. Миний судалгаа боссынхон барьцлыг илрүүлээгүй байгаа. Гэвч тэдний нуувчин гүн хийгээд гүн хийгээд том юм. Гэвч тэдний нувч гүн хийгээд том юм аа. Гүн бас том юм гэж бичиж болоогүй мүү? Босс ч бай, шавж хорхооч бай. Тулаан болох нь гарчсаг. За ингээ манай гэрээ арталт бол одоо агсралт явагдаж байгаа. Sorry. Мангасралтай таарвал болгоод өгөх хэрэгтэй. Босс болон барьцааны хүний барьцлыг мэдчихвэл арай цөөхөлөө зохицуулах байсан. Тиймээс баат руу цугдуулах гэж хүлээсэн юм. Ухар мөчд хүн ч үүнийг ойлгох ёстой. Бодлын хүчээ хэтрүүлэн ашиглаад биеийн өсөлтөөс гадна ухааны хөгжил гацчихсан юм уу? Боль боль хангалттай. Өөй. Хөдөлгөөний өрөөнд хэн ч байсангүй. Би багийн гишүүн шүү дээ. Яагаад надгүй уулзна? Амай бага би таныг хасаагүй шүү. Гэвч С түвшний баатрууд урьдчилсан урьдчилан уулзаж мэдээлэлээ солилцохыг хүссэн. Яагаад зөвхөн С гэж багт над чиг өөр баатрууд байгаа шүү. Нөгөө юу бусад түвшний баатрууд газар дээр нэмэлт хүч болж үлдэнэ. Түүний гомдлохыг мэдж байсан болохоор тулгаж хэлэх гэж байсан юм. Дургүйг нь хөргөлгүйгээр яаж хэлье дээ? Яагаад вэ? Учир нь бид чамайг үзэн яддаг. Үгүй биш, тийм биш. Өө салхи битгий дордуулаад бай. Намайг нэмэлт хүч болгох гээ юу? Яагаад гэдгээ тайлбарл. За нөгөө хоёр баг байгаа. Дайралтын баг газар доор орно, дэмжлэгийн баг газар дээр хүлээн. Амай бага чиний удирдлагын чадвар дэмжлэгийн багийг халахад хэрэгтэй. Тэр хооронд бид газрын гүн рүү орно. Үлдсэн амьтдыг чи цэвэрлэж болно. Гэхдээ мэдээж би шавнараа дагуулна. Дахиад 20 пицца авъя. Хаан бурхан тулааны өмнө хит хит дэмий шуур гэдээд үз. Үгүй та нар хангалтгүй би ч ус юм ингэж хэлнэ гэж мэдсэн юм а. Ойлгомжтой хэлээдгүй чиний төвшин энэ тулаанд хэтэрхий багадаж байна. Тиймээс чи багт орохгүй. Бяцхан ханаа чи ойлгохгүй. Хэрвээ миний удирдлагын чадварыг хүсэж байвал байцаарай намайг үл таамсарлана гинэ. Та нар миний удирдлагт орох хэрэгтэй. Чи бидний удирдах Тэгэн биз дээ. Тоглоом хийхээ боль чиний нэрнээс л ойлгомжтой байна. Сонсоогүй царайлахаа боль. Нэр алдар өсөж байгаа бол миний гавьяаг ав. Гэвч бяцхан хааны үгийг сонс. Бид мангасуудын харамттай тулах гэж байна. Тиймээс нэгэндээ дараавалж болохгүй. Тулаанд орохдоо үнэртэй ус төрхөж болохгүй. Зом юм байна. Чи ягаа хөвтгөн бэ? Чихүүцмээр юм. Чи мангас юм биш үү? Юу гинэ? Чи эс түвшний тулааны чадвартай. Гэвч бусад дуугч нь нууц байдаг. Чи үнэхээр бидний холбоот мөн үү? Хөөе, нэгний үгээр идэхээ боль. Та нар хоёулаа бааtruучуудаа ингэж бодохгүй уг нь тийм л дээ. Юу? Дургуутсад байвал явж дуугаад дуулаач. Эс түвшний бааtruуд та нар нэр хүн дээрээ амьдрч хэтэрхий хөөрсөн байна. Гэвч тэнэг занг чинь өршөөж болохгүй. Холбоо дотор та нарын нэр хүнд унсан. Та нар хичээхгүй байна. 5 литр кола авъя. Та нар хүч чадалтайгаа хамт ирдэг үүргээ гүйцэтгэхгүй байна. Чи өөрөө дуучин ш тэгэхээр сонин биш үү? Чи тийм царайлаг биш гэдгээ мэдж байна уу? Тайвшралтай амаа багийг уурлуулвал хэвлэлийнхэн уурлана. Менежментийнхэн зохицуулсан учраас та нар бааtruуд болсон. Бусдаар бол танад тулж чаддаг аюултай амьт. Харин та нарын авьяас чадварыг илүү савар дүнтэйгээр ашиглаж чадна. Тиймээс миний тушаалыг даг. Үнэхээр төрөмгий юм а. Түүний бод бол муугүй л байна. Сонирхолтой юм бай. Тэгвэл бидний үгэндээ оруулах чадвар шүү дээ. Чадахгүй гэж бодоё. Энэ тоглоом биш одоо боль гэлба. Түүнээс хамаарна. Ажиглахад ажиллагаан сад болох гээд байгаа юм бол хийн гэрлээ. Кинг чи яг цагтаа ирлээ. Миний тушаалыг дагаарай. Яагаад ийм заваан болчихоо вэ? Бас муухай нэрч байна юу? Дөнгөж гэртээ очиос хувцас сулж амжаагүй хүрээд ирлээ. Одоо ч тол бүлдэх байх та. Тэгвэл яагаад оройтой вэ? Хаана өссөн юм? Яагаад ийм муухай болчихоо? Байцаагаад байна уу да? Муугүй шүү. Чи чимгийн зэрэгтэй энийг ч магтъя. Зарим миний төвчний баатар гайгүй бололтой. Ямар ч хоорондоо маргалдаад юунд ч хүрэхгүй. Кингийг хүндлээд би бууж өглөө. Гэхдээ би дайралтын багт байгаа шүү. Ваа, үнэхээр бууж өгөхгүй нэ. Кинги хичнээн таажиглаа дайсандаа ганцаараа тулж болохгүй үгүй нөгөө Драйнайт тань шиг ганцаараа олоод холбоо тасарсан. Тэнд ямар аюул байгааг мэдэхгүй учраас бүгд хамтдаа тулдах хэрэгтэй. Кинг хөрчтэй хариулсан ч хардсан үхэнц байлаа. Өдөр бүр энэ дүр зургийг харах юм. Тэр бүр далдаанаас суралцах юм шүү гэж боддог. Ноцтой мөч тулгараад байна тийм ээ. Дэмжлэгийн баг 15 гишүүнтэй тэд удахгүй хөдөлнө. Гэхдээ бид сул талтай байсаар байна. Чи тулааны талбар руу очих уу? Тийм ээ, би үүнийг хийх ёстой. Чамайг буруу дүгнжээ. Чи зоригтой юм. Өмнө нэр алдар хөөсөн л хүн гэж бодсон. Та нарын буруу биш. Энэ түүхэн тулаан. Үүнд явбал би тушаал дэвшиж нэр хүнд минь мөнгөрнө. Үрэлцэн ирсэнд баярлалаа. Намайг Скингал гэдэг, харин би бол Стич. Та бүхэн даалгаврыг ойлгосноо. Тэгэлгүй яах вэ? Өнөөдрийн тэмцээнд эз түвшний баатруудыг дэмжинэ. Тийм ээ, тэмцээн. Тодруулбал та бүхэн цугтах замынхаа жоргосон мангасуудыг устгаж барьцааны үнийн аюулгүй байдлыг хангаад эс түвшний баатрууд барьцааны үнийг авармац та нар төв рүү аюулгүй авчрах ёстой. Энэ бол энэ тэргүүний зорилт. Барьцааны үн чухал хүний хүүхэд байхаа. Тийм бол битгий санаа зов. Би удирдлагуудад дургүйч ажлаа сайн. Өөр хийж яал. Баян бол төрсөн хэрнээ бид түүнийг заавал аварна. Мангасууд өөрийг түгээхэд юу болохыг мэдэхгүй байна. Гэвч тэнд өрх байх нь гарцаагүй. Тиймээс аюултай. Нэг зүйл асуучих. За би тодорхойгүй дайсны өдрөөс Америкт чин тавина. Тиймээс бидний байрыг ахиулах хэрэгтэй. Ойлголоо амлаж байна. Янзтай. Тэд чадах юм уу? Бүү санаа зов. Эзэн нэг цаг тэдний дундаас эз түвшний баатрууд гарна. Ингүүл ямар байж ч тэд хүн төрөлхтний халдшгүй бомбаа биш гэж юу? Тийм дээ. Уучлаарай стич хэрхмээ. Юу лээ аан за мөнгө сая ярьжтэй. Сайн уу стич? Нөгөө утас шиг юм чинь гээч гэсэн шинийг өгч болох уу? Тэгэлгүй яах вэ? Санаж стич мөнгө сая багт байхгүй учраас юу ч ярьж болохгүй. Гара ханагааг мэдсэн үү? Мангасуудын холбоонд байгаа болов уу гэж бодож байна. Би юу ч мдээгүй. Мөнгө сая Кинг та хоёроо 10 60 үлтийг ялсан чинь сайраг гэхдээ та Гараг олцоход яагаад явуулсан юм? Үнэхээр мангас адулсан юм уу? Би зориуд явуулсан гэхгүй юу? Уучлаарай. Нэг дор олон юм болоод мөнгөнжээ. Тань руу хүнээр холбооны төхөөрөмж явуул эндээ түлхэж байгаарай. Яаралтай ажиллаад явахгүй болох юм. Явуулгүй л болохгүй юм. Би чамд итгэхгүй байна. Магадгүй зүйлээ хандаад Гараг гүйцээгээгүй гэж бодож байх. Би зүйлээ хандаагүй. Энэ ч тагаагүй байна. Энд хэсэгтээ нуугдахаас гэхдээ дараа нь яаж зогтох вэ? Юу хийж байгаа юм бэ? Банк та яагаад энд байгаа юм? Ирэх хэрэг байсан юм а? Чи яагаад ирэв? Ээс төвчний баатруудыг дуудсан болохоор ирсэн. Над жүжиглээгүй дээ яана. Бяцхан зал танд хийж болохгүй гэсэн шүү дээ. Хоёулаа халуунтайгаа ууж идсэн шүү дээ. Надад хэлчих. Кинг жорлонгоос гараагүй юу? Хөдөлгүүр нь айхтар дуурч байсан. Том тулааны өмнөгээ төвлөрч байгаа бах. Тэгвэл биеэ алдааж дасгал хийнэ. Та нар мангасуудын холбоо нь нуувч руу дайрна. Тийм зүйл болж тэ хэрэг бидний хасж байгаа юм бол Дженес бид хоёрт итгэхгүй байгаа юм байна. Тэд хүүхэд барьцаалж юм уу санж төрөөд Гара гэж байгаад мэдээ харсан уу? Сайтама ажигдсан от дахь нуувчийн тухай мэдэх үгүй л болов мэдчихсэн бол ганцаараа орж байсан биз. Дайралтын баг З хотын нурангаар орж олон талаас дайрна. Над ч бас байршлаанаас байгаа. Тиймээс нэг зүйл асууя. Холбооны тушаалтай зөрчилдөнө л дөө. Гэхдээ бомб мөнгөн соёо. Нөмөрхтэй алдсан чөтгөр киборг таад надтай хамт нуцаар дайрахгүй биз. Гара тэнд байгаа үсттэй. Хариуцлага гүйцэтгүүлэхийн тулд бид чамтай хамт явна. Сайн байна. Маргааш Сайтамагийн баринд уулзацгаая. Би түрүүлж очиод л байж юу. За за пүх аврагдлаа санаа амрах гэж гин гэргээд ирлээ. Ямар нэг юм болоо юу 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 ч бишээ тэр дулаанд бэлэн болжээ. За уулзцгаая. Бүгд бэлэн үү? Алив явцгаая. Ингэдэг зэлэг байгаамаа. Холбоо том тулаан болно гэж холбогдсон. Бүр оролцож болохгүй гэж тушаасан. Тэгстэй намайг зүгээр бай гэх юм. Хөөсөлөх намайг хас гэж хэлээ байлгүй. Эгч миний чадварыг үгүйсгэж байна. Гэхдээ би мангасуудын холбоонд хариу өгнө гэмээр байна. Эгчийг минь урд нь намайг яаж шившиглэж чадваа. Шуурга бүлэг алгуур хүчээр зузаатгаж амаг оноогоо нэмэгдүүлэх зорилготой харин тэр мангасууд саад боллоо. Гэвч шин шуурга бүлгийн хамт би өчөөг аавна. Би доктор Гүсэнэгээс том зүйл гуйсан. Доктор Сайтима багшийн хүссний дагуу намайг сайжруулсан. Энэ сайжруулалт аюултай. Дайралт төвлөрдөг тул тогтворгүй. Би хуйгийг багасгалгүйгээр чадлыг нэмэгдүүлсэн. Тиймээс тулдахдаа биеэ тохируулах ёстой. Бүрэн хүчээрээ тулалдвал төхөөрөмж хязгаартуул чивдрэн эцсийн арга болгож ашиглаарай. Тэглээ. Гэхэд цагаа зөв сонгох хэрэгтэй. Дээд хязгаар нь 10 секунд шүү. Би чи илүү зэсэхгүй. Чивка борогч хилээ энергийн сүм дэлбэрүүл чи өгнө ойлгож ийсэн. Бүрэн хүч 10 секунд хүргэлэн үүнийг бөө март. Өө. Одоо юу хүсэвэ хүссэн үе дээрээ жиж болохгүй шүү. Яагаад үгүй чи энд байдаг үстэй. Бусдыг шүүх эрхгүй шүү. Би бол багшийн шав учраас болно. Бас өөрийн түрээс би өрөөний түрээс төлдөг. Түрээсийг гэхдээ Сайтама эндхийг эзэмшдэггүй шүү. Зүгээр хоноглож байгаа. Чамайг ашиглаад байна шүү дээ. Гэснээс холбооноос залгасан уу? Тэд надтай холбогдсон л доо чухал хүний хүүхэд барьцаалагдсан болохоор дайрна гэсэн. Тэр нуувчийг нэмрүүлээгүй юм болов уу? Бид мэдчихсэн бол Сайтама багш айл хэдний тэднийг арччих байсан. Би суулаад ирлээ. Би ч үсрэрлээ Сайтама өнөөдрийн төлөвлөгөөгөө ярилцъя. Энэ далга гарсан юм байх та. Аюу густай байна. Яаж гарсан юм болов уу? Гэхдээ хүлээж байгаа хямдрал нь нөгөөдөртөө. Чамд юм хэлсэн үү? Баатрын өмсгөл нь чалга. Ямар нэг юм болсон баг. Сайн уу? Бид дахиад зочилж байна Сайтама. Багшийн талга байхгүй гэж харамсалтай нь Кинг бид хоёр мангасуудын өрлүүд арих гэж байгаа. Хань байгааг мэдгүй энэ хавьд байгаа юм байна. Яг бидний доор. Өө Кинг хүрээд ирлээ. Өө сайн уу? Та нар цуглжаа гэхдээ Сайтама л. Гэхдээ дайралтын цаг бараг боллоо. Яг уу Кинг багшийг ирэхийг хүлээх эсвэл орхиод явах уу? Хэдүүлээ Сайтамаг хүлээ сайн байна. Миний зааваргүй чи төлөвлөгөө боловсруулж чаджээ. Том талаанд Сайтамагийн хүч хэрэгтэй. Явбал бүгд хамтдаа шин шуурга бол хамтдаа. Гиснээс хэдүүлээ яах вэ? Бити намайг аниад вэ. Кинг өрөөчл бус бааtruудын ачаал мэгдэн та хэдүүлээ явж бай. Би багшийг хүлээн. Тэгээд араас чинь очие. Болж байна шүү. Юу үнэхээр Сайтамаагүй явах юм уу? За явцгаая. Намайг даг шин шуурга булгуургшаа таалагдахгүй. Сайтама хайшчихдаг байна. Өө нөгөөт нүрд норч ивчдэг нас.